За, за, цирк гоё юусэн үү? Цирк ам гоё юусэн. За, юуны тухай? Ингээд сургуультай ажиллах гэдэг нь хоч хэрэг юм даа. Бид нэг цагт. Им хоёр сармагч юм байсан. Ухаалаг нохой байсан, арслан байсан, зам гөрөө зүйсэн, отой морь байсан. Эхийн цорын гад морь өндөг, морь өндөг арслан. Яг үнэ. Арслангийн тоглол байсан. Эхийн